News. Ёс зүйгүй боловсруулгүй хүмүүс дээш гарч байна. Энэ бол хувь хүний тухай биш, институцийн гажуудлын тухай маш том асуудал юм. Ёс зүйгүй боловсруулгүй хүмүүс дээш гарч байна гэдэг нь сонгон шалгуулалтын механизм ямар байна вэ гэх асуудал. Institutional selection failure буюу институцийн сонгон шалгуулалтын гажуудал юм. Байгууллага систем доторх дөрвөн механизм буруу ажилласнаас болж хамгийн чадвартай ёс зүйтэй хүмүүс биш, харин эсрэг шинжтэй хүмүүс ялж дээш гардаг үзэгдэл. Өөрөөр хэлбэл сайн хүмүүс гарах боломжгүй, муу хүмүүс илүү давуу байдалтай систем бий болдог. Ийм системд ёс зүйтэй хүн сул тал, боловсрол чадвар сул тал, ёс зүйгүй хүн давуу тал, дуулууртай байдал давуу тал. Үүнийг эдийн засгийн онолд adverse selection, сөрөг сонгон шалгуулалт буюу чанартай сайн оролцогчид шахагдаж, харин чанар муутай нь давамгайлах үзэгдэл гэх ба улс төрийн онолд moral hazard, ёс суртахууны эрсдэл буюу хүн өөрийн буруутай үйлдлийн сөрөг үр дагаврыг өөрөө бүрэн өрөхгүй нөхцөлд илүү эрсдэлтэй, хариуцлагагүй үйлдэх хандлага нэмэгдэх үзэгдэл гэдэг ба энэ хоёрын нийлбэр юм. Яагаад ийм систем үүсдэг вэ? Хариуцлагын механизм сул, үр дүнд нь муу хүмүүс эрсдэлгүй тоглодог. Мэдээллийн асимметр, иргэд бодит мэдээлэлгүй тул популизм нь чадвараас илүү нөлөөтэй. Сүлжээ бүлэглэл давамгайлах, шудраг өрсөлдөөн биш, хамаарал, танил тал чухал, чадвар биш үнэнч байдал шалгуур, үр дүнд нь дунджаас доогуур хүмүүс дээш гарна. Иргэдийн оролцоо хязгаарлагдмал, сонгуулиас өөр оролцоо бараг байхгүй. Иргэд 4 жилд нэг удаа л дүгнэдэг. Бид шудраг ёсыг хүсдэг. Гэхдээ бодит сонголтоор популизм давтдаг. Үүнийг collective action problem, хамтын ажиллагааны бэрхшээл гэдэг. Гарц байна уу? Энэ асуудал сайн хүн гаргаж ирэхээр шийдэгдэхгүй. Харин системийг засах, сонгогчийн зан төлөв өөрчлөгдөх, өрсөлдөөний орчинг сайжруулах юм. Ёс зүйгүй боловсролгүй хүмүүс гарч иж байна гэдэг бол шалтгаан биш, үр дагавар. Энэ асуудал сайн хүн гаргаж ирэхээр шийдэгдэхгүй. Жинхэнэ шалтгаан нь муу хүмүүсийг ялдаг, болгодог систем юм. Монголчууд бид нэг зүйлийг тов тодорхой ойлгох хэрэгтэй. Ёс зүйгүй чадваргүй хүмүүс гинэт бий болоод төрийг эзэлчихдэггүй. Тэднийг гаргаж ирдэг систем байдаг. Иймд нэг бодиттой үйлчлдэг хариуцлагын систем, гаргасан алдаа зөрчил хэрэгтэй яг тохирсон яш итгэлийн тургуулийг нэгч алгасахгүй, орхихгүй үүрдэг байх. Үүнийг мэдүүлдэг байх, мэддэг байх. 2. Мэдээллийн ил тод байдал. Мэдээлэлгүй сонгогч хамгийн амархан хуурддаг сонгогч. 3. Нам доторх сонгон шалгуулалт. Нам бол хаалтдаг клуб биш. Чадварын шүүлтүр байх ёстой. Primary нээлттэй өрсөлдөөн, гишүүдийн бодит санал, үгүй бол шинэ хүмүүс хэзээж гарч ирэхгүй. Танил тал биш. Чадвар дээр суурилсан дотоод өрсөлдөөн бий болох ёстой. 4. Намын болон сонгуулийн санхүүжилтийн цэвэрлэгээ. Мөнгө тэнцүү, эрх мэдэл гэсэн тэгшлэл байсаар байвал ёс зүй биш капитал ялсаар байна. 5. Иргэдийн оролцоо сонгуулиар дуусах ёсгүй. Тасралтгүй шахалт, хяналт байхгүй бол ямар ч систем өөрчлөгддөггүй. Эрх мэдлээ өөрчлөхгүй. Тэд зохицдог. Иргэн хяналт тавьдаггүй улс оронд эрх мэдэл өөрөө өөрийгөө засдаггүй. Муу хүмүүс дээрч нь гараад байвал тийм систем ажиллаад байна гэдгийг ойлгох нь чухал. Хамгийн ёс зүйгүй, чадваргүй, боловсролгүй дээш гарчхад байхад улс ягаад уруудад байгааг гайхаад суух юм гэж бид ярьдаг. Гэхдээ үнэн нь илүү хатуу. Тэд гинэт гарч ирээгүй. Бидний байгуулсан систем тэдний гаргасан буюу бидний өөрсдийн бүтээл юм. Энэ тогтолцоо өөрөө өөрийгөө тэтгэдэг дараах муу циклд ордог. Ёс зүйгүй хүн гарч ирнэ, системийг өөртөө ашигтай болгож өөрчилнө, илүү ёс зүйгүй, илүү хамааралтай хүмүүсийг дэмжинэ, чадвартай бие даасан хүмүүс шахагдана. Ингээд эцэст нь нам нь чадваргүй, ёс зүйгүй хүмүүсийн хаалттай клуб болж улс төр нь чадваргүй, ёс зүйгүй, нэмээд боловсролгүй хүмүүсийн орчин болно. Бид асуултаа буруу тавьдаг. Яагаад ийм хүмүүс гарч ирв гэж? Зөв асуулт нь яагаад ийм хүмүүс ялдаг систем байна вэ? Хэрвээ ийм системийг өөрчлөхгүй бол дараагийн сонгуульд нэр л өөрчлөгдөнө. Үр дүн өөрчлөгдөхгүй.